Зохиолч А. Өөрийн туяа. Төгсгөл 1-р хэсэг. Сэржигнэн үлэх салхи цаанаа нэг л уйтаахнаар түүний хазрыг зөөлөн элбэнэ. Хаврын салхи түүний биед хүрсэн сүүлийн зүйлүү гэмээр бас түүнийг аргадаж байна уу гэмээр. Хаан яг юун дээр алдчихсан юм болоо? Энэ бүх зүйл яг хэний буруу вэ? Эцсийн эцэст би өөрийнхөө амьдралыг л ийм болгочихсон бололтой тийм үү гэж олон давхар байрны хамгийн өндөр дээр буюу байрны дээвэр дээр ганцаар зогсох бүсгүйг туяа гинэ. Өөрийнхөө амьдралыг эцсийн цэг дээр ирчихлээ гэж сүүлчийн бодлоо бодон суугаа нь инэ. Хэдий богинохонч гэсэн их зүйл болсон он жилүүдийг би артаа үлдээжээ. Тийм ээ. Би ингээд л миний амьдрал дуусах хэрэгтэй. Би гэх хүн байхгүй л бол үлдсэн хүмүүс минь жаргалтайгаар амьдрах бололтой. Тийм ээ. Би л бүх хүний амьдралыг буруу газар руу чиглүүлчихсэн. Уучлаарай ээжээ. Уучлаарай миний хүү. Миний охин. Ээж нь та хоёртой хязгааргүй хайртай шүү. Гэж хэлэхдээ нулимс туслуулна. Тэр өмнөх бүх амьдралаа эргүүлэн нэг саналаа. Туяа гэж араас нь хэн нэгэн дуудлаа. Тэр сонссонгүй тул өнөөхөө араас нь гүйцэжээрэн түүний мөрөн дээр гараа тавихад туяа цочин эргэн харвал түүнд гартай гэд араас нь гүйх Алтанбаяр гих бор хүү байлаа. Алтанбаяр түүний дээд ангийн хөвгүн бөгөөд насаар хідээч язууч гэлээ туяа 1 жил өнжөөд сургуульд орсон юм. Туранхай бие жижиг охин байсан тул ээж нь аргагүй эрхэнд 1 жил өнжөөж оруулсан юм. Гэхдээ одоо бол хинээс жилүү өсгөлөн өндөр туранхай охин. Чи дуудаад байхад харахгүй юм аа. Хүн ном уншиж байхад ямар ном юм? Ногоон нүдэн. Хөөх, аргагүй л ухаан талдаа тэмдэж ном хүртэл сайн унших юм аа. Хоёулаа сургууль хүртэл хамт явах уу? Яагаад би чамтай явна гэж хүүхдүүд харчих юм бол чамайг надтай үерхдэг гэж бодно. Би тэгж харуулмааргүй байна. За юу гэж дээ? Өглөө сургуульдаа гэр ойр хамт ирдэг зөндөл хүмүүс байдаг штэ. Тэгээд тэр ямар хамаатай юм бэ? Би тэгж харагдмааргүй байна гэж хэлээд хурдан алхлаа. За тэгвэл яах вэ гэд түүнээс зайгаа барин холуур тойрч сургууль руугаа явхаар шийдэн Алтанбаяр явлаа. Туяаж эргэж харвал тэр харагдсангүй тул санаа намран номоо үргэлжлүүлэн уншсаар явлаа. Сургуулийн хаалгаар орох дөхөхөд түүнтэй ангийнх нь хэсэг охтууд тааран "Туяа, чи даалгавраа хийсэн үү? Англи хэл, физик хоёрыг хийчихсэн бол найзтай дэвтрээ өгөөч. Харин надад монгол хэлээ өгчих" гэж тал талаас нь түүний дэвтрийг гуйн авч явлаа. Ангийн хаалгаар ормогцол ихэнх хүүхдүүд түүнээс даалгавраа хуулуулахыг хүслээ. Ихэнх даалгаврын дэвтрээ үүдэн таарсан охтуудад өгчихсөн гэж хариулахад нь нөгөө охтууд руу гуйлдан нэг дэвтрийг нь тойрон хэд хэдэн хүүхдүүд сууцгаана. Хичээлийн эхний хонх дугарлаа. Эхний цаг англи хэл тул бүгд багшаа ирэхийг хүлээн сууна. Багш орж ирэн мэдлээд хамгийн түрүүнд даалгавраа асуулаа. Бүгд хийсэн гэж толгой дохиход багш дэвтрүүдийг нь хураан авч даалгавраа шалгалаа. Та нар туяагаас бүгдийг хуулчихжээ. Юуг нь шалгах вүлээ дээ? Туяаг шалгачихсан байхад бусд нь адилхан юм биш үү? Гэхэд арын суудлаас нэг жижигхэн биетэй охин "Багшаа, туяагаас хуулаагүй хүүхдүүд бас байгаа штэ. Би л хуулаагүй өөрөө хийсэн." За тэгвэл хуулаагүй хэдэн хүүхэд байна? Тэд нарыг нь шалгах гэд болчих юм байна. Та нар яах гээд байдгийм? Өөрийнхөө толгоогоор хийлдэ. Ойлгохгүй юм байвал надаас асуу. Туяа та нарт байнга хуулуулад яваад байхгүй шүү дээ. Энэ мэт багш нар туяагаас хуусныг мэдэж байлаа. Гэхдээ энэ үзэгдэл бараг л энгийн үзэгдэл болжээ. Хичээл тарж туяа 3 найзтайгаа хамт гэрлүүгээ явлаа. Туяа 1-р ангиас л найзалсан 3 сайн найзтай. Тэдний гэр баг зайтайж яг 3 замын уулзуур дээрээс 3 тишээ салдаг байлаа.
Хоёр нь ах дүүгийн хүүхдүүд тул хамтдаа явна. Туяа гэртээ ирэхэд өвөө нь борцтой будаатай шүл хийчихсэн түүнийг хүлээж байлаа. Туяа бол айлын том. Төв аймгийн төв дээр амьдардаг. Гэхдээ аав нь дөнгөж төрөхт нь л нас орчихсон. Сүүлд ээж нь өөр хүнтэй суусан ч хойд аав нь байнга ээжд нь гар хүрдэг тул аргагүй эрхэнд салчихсан юм. Туяа доороо нэг эмэгтэй дүүтэй өвөө эмигийн хайртай зээ охин. Ээж нь хотод ажилладаг тул амралтаараа л гэртээ ирдэг байв. Туяа энэ жил 10 дугаар анги. Түүний 1 жилийн өмнөхөн ерөнхий боловсролын сургууль 11 жилээр хичээлэх болсон тул дараа жил төгсөх байлаа. Гэртээ ирээд л хичээлээ хийн. Өвөө эмийн түүнийг гэрийн ажил хийлэгдэггүй байсан юм. Түүний утсанд байнган мессеж ирэх бөгөөд даалгавраа хийсэн үү, маргааш өглөө эрт ирээрээ, надад л ганцхан дэвтрээ өгөөрэй гэж гуйх мессежүүд араараасаа ирнэ. Ингэж явсаар Туяа 11-р анги амжилттай төгсөж, ээшийн шалгалтаа өгч, шинжлэх ухаан технологийн их сургуульд элсэн суралцахаар боллоо. Гэхдээ тэр багаасаа шүүгч аль эсвэл өмгөөлөгч болно гэж боддог байсан ч ээж нь эмэгтэй хүнд зохихгүй мэрэгчлээ. Хамаг хүний хараал идээд яах юм гэж зөвлснөөр барилгын инженер гэх мэрэгжлийг сонголоо. Хотод байрлах газар байхгүй тул оюутны дотор байранд амьдрахаар болов. Хожимдож бүртгүүлсэн тул 1-р курсийнхэнтэйгээ нэг давхарт биш 2-3 дугаар курсийнхэнтэй нэг давхарт амьдрахаар болжээ. Аз болоход 1-р курсын 2 хүүхэдтэй 2-р курсын 1 хүүхэдтэй хамт нэг өрөөнд хуваарлагдав. Ингээд их сургууль, их хотын амьдралд ганцаараа биедан амьдрахаар хөл тавьсан нь энэ юм. Эхний хэдэн сар хичээл сургууль гээд их хотын завгүй амьдрал их сургуулийн амьдралд дасах гэж хэрэндээ л хийж байна. 1-р хэсэг төгсөв. Төгсгөл 2-р хэсэг. Туяа анх удаа л гэрээсээ хол биедан амьдарч байгаа нь энэ. Их сургууль 10 жилийн хичээл хоёрын хооронд тэс өөр тэнгэр газар шиг ялгаатай гэдгийг тэр багсаа мэдэрч байлаа. Түүний хийж чаддаг ганц хичээл нь дүрслэх геометр буюу оюутнууд начир гэж нэрлэнэ. Туяач гэлтгүй ихэнх оюутнуудын хамгийн хайдаг ундаг хичээл бол начир байсан юм. Бие даалтаа яаж хийх учраа олохгүй шүнжин коридорт хичээлээ хийнэ. Нэг л болж өгөхгүй байгаа нь түүнд улам бүрл хэцүү байлаа. Хэд хэдэн удаа түүний бие даалтыг багш нь буцаасан байж. Тэр нэгэн орой Туяа мөн л давхрынхаа цонхон дээр ганцаараа өнөөх зураг зурна. Гэхдээ бас л боссонгүй. Яах учраа олсонгүй. Оюутнууд бүгд унтчихсан хаа нэг номын санд багсаг чимээл гарна уу гэхээс бараг л чимээгүй. Гэтэл түүний араас хэн нэгэн ирж байгаа хөлийн чимээ мэдэгдэнэ. Тэр айж байсан ч эргэж харахад түүний хажуу өрөөний 3 дугаар курсийн ах "Миний дүү унтахгүй энд юу хийж байгаа юм? Чамайг их гайхлаа. Би засах гээд гараад ирсэн. Өөрийн 3 цагт цонхнод иргэд хэн байдаг вүлээ л гэж бодлоо." Гээд инээмсэглэх нь үнэхээр дур булаам аж. Түүний өндөр бие өргөн цээж өтгөн хар хөмсөг бас бор царай яг түүнд тохирсон давхраатай онгор нүд. Түүний бүхэл зүйл түүнд яг л үлгэр дээр гарах бяцхан хан хүн мэт харагдана. Тэр хизээч урд өмнө нь хүнтэй ярилцахдаа ижиж байгаагүй ч анх удаа л түүнтэй ярихдаа ижиж сандарч байгаагаа анзаарлаа. Би харин начрынхаа бие даалтыг хийж чаддаггүй. Угаасаа начрыг давсан хүнийг жинхэнэ шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутан боллоо гэж ярьдаг юм. Бүү санаа зовоо. Би чамд туслах уу? Гэхэд Туяа баярлан толгой доглоо. Намайг 50 гэдэг, чамайг Туяа. Гоё нэр байна. Байтгал нэр шүү дээ. Би нэрэндээ тэмч дуртай биш ээ. Хүн бүр нэрэндээ дуртай хайртай байх хэрэгтэй. Эцэг эхээс өгсөн нэр төрийг сэвтээвгүй авч явах хамгийн нэн төрөний зүйл хүн бүрээс илүү нэрэндээ дуртай байх юм шүү дээ. Гэж хэлээд түүний гараас шугам харандааг наван
түүнд эхнээс нь дуустал зааж өглөө. Туяа түүний хийж буй зүйлд биш түүнд л хамаг анхаарлаа хандуулна. Түүний хоолой, түүний байгаа байдал яриа гэдэл өмнө нь ярьж байгаагүй харьцаж үзээгүй өөр ертөнц байлаа. Энэ өдрөөс эхлэн тэрээр түүнтэй таарах гэж коридороор хэсүүчлэн алхах, түүнтэй өгсөлхийн тулд өдөржин бэлдэх, түүнд таалагдах гэж хэрэндээ хувцлалтанд анхаарах гэд өөрөөсөө хизээч гарч байгаагүй үйлдэлүүдийг гаргаж байлаа. Түүний дуртай зүйлийг мэдэх гэж бараг араас нь дагаж тагнуулдах шахан бүх зүйлийг мэдэж авна. Түүнийг өөр охинтой харилцаж байвал өрөөндөө орж ирээд л цөрхөртөл байлна. Түүнтэй нэг үг дуурайд түүний инээмсэглэлийг харах юм бол нисэх мэт баярлаж хөөрнө. Энэ үйлдэл нь өөрийнх нь хамгийн сайн найз болох долгорт таалагдахгүй байлаа. Учир нь тэр хичээл гэхээс илүү тайвнаад анхаарлаа хандуулна. Анх хоёулаа бүгдийг хамт хийж ярилцаж байсан найз нь одоо түүнээс зарим зүйлийг нууж түүнд цаг гаргахаа болсон нь бас түүнд таалагдахгүй байх нэг шалтгаан болсон байв. Долгор туяа хоёр маш дотн сайн найзууд болсон байв. Тэр хоёр өөр аймаг, хоёр өөр гэр бүлд төрж өссөн ч тэдний яриа санаа бодол яг тав нийцнэ. Өдөр хоног тэдний хувьд маш хурдан болж өнгөрнө. Нэг л мэдхэд шинэ жил боллоо. Урд нь туяа гэр нь хоттой ойрхон тул байнга л ирж очдог байсан ч сүүлийн хэдэн сар гарan гэртээ очоогүй байв. Энэ шинэ жилээр ч тэр гэртээ харахгүй, гэрийнхэнтэйгээ тэмдэглэхгүйгээр байрныхаа найзуудтай тэмдэглэхэр болов. Учир нь энэ саналыг тайван ах нь тавьсан юм. Туяа шинэ жил болохыг хоног тоолон хүлээсэн. Учир нь шинэ жилээр ямар нэгэн сайхан зүйл болох гэж байгаа мэт санагдаж байсан юм. Шинэ он шинэхэн учрал, шинэхэн хайр дурлал, шинэ зүйл, шинэ бүхэн эхлэх хамгийн гоё мөч. Шинэ жилийн үдэш хэдий их сургуулиуд амраад байрны ихэнх хүүхдүүд гэрлүүгээ явчихсан ч хэдхэн хүүхдүүд үлдэж шинэ оноо хамтдаа угтахаар хэрэндээ л ширээ засан цагийн зүүр рүү харцгаана. Нэг өрөөндөө нийлэн 9 оюутан цугларсан байлаа. Тэнд туяа долгоор тайвнаа болон 51 өрөөний 3 болох Жамба, Бүүжээ, Өсгөө нар Өсгөөгийн найз охин болох Залбогийн охин түүний найз охин Анужин. Жамбагийн найз Болор, Ариука нар хамттай байлаа. Оюутны амьдрал, тэр тусмаа оюутны байран дах амьдрал хамгийн хөгжөө наргантай дурсамжтай байдаг. Тиймдээ ч тэд гэр орноосоо хоол хүнс мутааж нэгнээ гисэн хамтын сэтгэлээр өдөр хоногийг өнгөрөөдөг байв. Энэ л өдөр байгаа бүхэл сайхан гой зүйлсээрээ хоол хийж цуглуулсан мөнгөөрөө торт амттан авч бас болоогүй. Шар ариг, дарс архиаж тэд мартсангүй. Гэхдээ туяа долгор хоёр хизээч тэр гашуун ундаанаас уусангүй. Угаас даруй тулуу аав ээжийн сайн охид байсан тул тэд гашуун дарсанд дурлдаггүй байх. Бүгд л уусан зүйлстэй цогтож байлаа. Дуулах нь дуулж, ярилцах нь ярилцаж, хөзөр тоглох нь тоглож 12 цагийг бүгд хүлээнэ. Шинэ он гарч тэд ориглуун дарс буудуулж шинэ оноо хамтдаа баяртайгаар угтлаа. Анх удаа л гэр бүлтэйгээ биш үеийнхээ нөхөдтэй угтаж үдсэн туяа долгор хоёрт маш их сонирхолтой байсан нь мэдээж. Баруун давхар орны доод талд Болроо болон Ариука нар ихэд шимнэлдэн нууцаар яриа өрнүүлнэ. Гэхдээ дээд орон дээр байгаа долгорт энэ яриа сонсогдож байлаа. Тайвна надад сайн юм шиг байна гэж Болроо нь ичингүрэн Ариукад хэлэхэд тэр гайхан хүлээн авч "Тийм бол ямар сайн хэрэг вэ? Чи бас түнд сайн юм чинь. Та хоёрт болохгүй гэх зүйл байхгүй штэ" гэж маяглан инээн. Энэ үгийг сонссон долгор туяа руу харвал тэр юу ч мэдэхгүй 51-ийн хажууд сун түүнтэй инээлдэн яриа өрнүүлэх нь ихэд өрөвдөлтөй санагдаж байв. Зарим нэг нь уусан эдсэндээ тасран таарсан газраа унтжээ. Долгор туяаг дуудан "Хоёлоо өрөөнд орж унтъя. Одоо явцгаая" гэхэд туяа ихэд дургүй байв.
Ахаа жоохон байж болохгүй юм уу? Хойлоо төрөв байж байгаад ядаж 50-аахыг унтсан хойно өрөөнд орё тэхүү. Чи 50-50 л гэх юм. Би ядарч байна. Надад наан чин таниад яриа өрнүүлчих хүн олдохгүй нь. Би чиний хүслээр олон цаг энд байлаа. Одоо болно штэ. Ганцаараа суусаар залхаж байна. Чи ядаж надтай сууж, надтай ярихын оронд 50-аахан хажууд л суух юм гэд уурлан өрөө рүүгээ оров. Хэдий туяа үлдмээр байсан ч найзыгаа бодон түүний араас өрөөнд орлоо. 2 дугаар хэсэг төгсөв. Төгсгөл 3 дугаар хэсэг. Шинэ он хэдий гарсан ч гэлээ туяа охины төсөөллөөр бүх зүйл болсонгүй. Яг үнэндээ туяаг өрөөнд ороход 50 байтугай хинч түүнийг хараагүй, анзаараагүй юм. Ихэнх оюутнууд эцгүй чимээгүйхэн байр. Хизээж байр ийм чимээ аниргүй байхыг мэдээгүй юм. Туяаг өрөөнд ороход долгор орчихсон ноутбукээ гаргаж ирэн юм үзэж байгаа бололтой түүнд анхаарлаа хандуулна. Туяаж орон дээрээ гараад доош тонгоо. Чи яагаад гэнэт явъя гэсэн юм? Чамд анханасаа таалагдаагүй байсан юм бол хэлэхгүй дээ. Долгор юу ч дуугарсангүй. Чи намайг сонсож байна уу? Хөөе долгороо. Яах гээд байгаа юм бэ? Чи миний найз л юм бол намайг хараад л мэдэхгүй гэж үү? Би хинтэй ч дуугарч юм ярьж чадахгүй зүгээр сууж байгаа зү. Өө би мартчихаж чиний харц 50-аахаас салахгүй байсан учраас л намайг анзаараагүй бах. Чи өөрийгөө яаж өөрчлөгдөж байгааг мэдэхгүй гэж үү? Гэж долгор босч ирэн түүн рүү хараад чи анх энэ өрөөнд ээжтэйгээ хамт орж ирэхэд манай ээж, танай ээж хоёр адилхан 1-р курсын охтууд байна штэ. Хоорондоо тусдаа дэмтэй яваарэ гэж хэлсэн. Чи бид хоёр тэр өдөр хоёулахны энэ өрөөнд ор хүнчлөөс өөр зүйлгүй шүнжин өөрсдийнхөө тухай ярьж хонсон. Чи анх яг л надтай адилхан хайр дурлал юу юм? Хамгийн түрүүнд аав ээжийнхээ ачийг харуулж онд сурж хичээл номдоо шамдна гэж хэлжсэн. Гэтэл чи одоо бол хичээл нэгт биш 50-аах л нэгт байна. Чиний өмссөн зүүсэн ярьж байгаа яриа хэллэг бүгд өөрчлөгдсөн. Чи биш болчихсон. Долгор бузан орон дээрээ суулаа. Туяа хэсэг чимээгүй сууж байснаа. Тэгээд би чиний бодлоор яах гэж 50-аахыг гих сэтгэлээ хорж цагдаад чамд анхаарлаа тавьж хичээлээ хийх гэж үү? Тийм ээ, тийм. Чи бид хоёрын дурлалцах нас болоогүй. Яагаад? Хүүхдүүд шиг гинэн цагаахан гоё үерхлийг мэдэрмээр байна штэ. Юуг алдна гэж, юунаас айна гэж, яагаад болохгүй гэж. Хаягдвал хаягдаад, шархалвал шархалаг. Чи хүнд дурлаж үзег болохоор юу ч ойлгохгүй. Тэгвэл чи дурал хайрл. Би маргааш байрны багшид хэлээд өрөөгөө солилоо. Чи яагаад ингэж байгаа юм бэ? Чи битгий ингэл дээ. Надад чи одоо хинээс ч илүү хэрэгтэй байна. Чи хүртэл намайг орхиод явчих юм бол би яах болж байна? Туяа, би чамайг бодоод л ганц үг хэлээ. 50-аахад болроо ихч бас сайн юм байна лээ штэ. Бас 50-аахч бас болроо ихчид сайн гэж байна лээ. Би сая болроо ариукагч хоёрын яриаг сонссон юм. Тэгэхээр чи түүнээс сэтгэлээ тат. Туяагийн царайнд гуниг хөөрж саяны галзөгтэй байсан охин анируугийн дунд орсон мэт чив чимээгүйхэн болоод түүний хажууд сав. Нэг л зүгтээ гөлөрч өөрөөс нөр хинч байхгүй мэт хэсэг хугацаанд юу ч дуугарсангүй суулаа. Долгор түүн рүү харахад түүний нүд нулимсаар дүүрч магадгүй хэн нэгэн түүнийг тэврэх эсвэл тайтгаруулвал тэр асгартал уйлах юм шиг санагдаж түүнд хүрэхээс зайлсхийв. Яг энэ үед гаднаас болроо ариука 53 орж ирлээ. Та хоёр чинь яагаад явчихсан бэ гэж 50-аа халамцуу хоолоогоор тэднээс асуув. Туяа түүн рүү харан нулимс туслуулахад долгор түүнээс төрүүлж үг дугуурлаа. Харин манай туяагийн биеийн жаахан өвдөд бас анх удаа гэр бүлээсээ тусдаа шинэ оноо гаргаж байгаа учраас гэрийнхнийгээ санаад байна гинэ. Болроо туяа дээр ирээд хушуу дэвсэн.
Хөөрхөдөө. Аргагүй. Би ч бас өмнө жил гэрээ санаад л уйлждаг байсан. За тэгвэл гуруулаа явцгаах уу? Нөгөө хэд маань хүлээж байгаа. Гэсээр тэд явлаа. Туяа ихэр татан уйлахад долгор түүнийг тэрж аргадаж өглөө. Маргааш өдөр нь тайвнаа тэдний өрөөнд орж ирэн хоол байна уу? Хоёр ах нь яг турж өглөө. Бас дотор хэцүү байна. Долгор юу аах вэ? Гэрээс хүнс орой л ирэх бах. Эсвэл маргааш ч юм уу? Та болроогчор гойм ахуулаач. Эсвэл хоол хийлгүүлээч. Танаа найз охин ч гээдтэй. Гэхэд туяа түүний араас түлхэхэд хэн дэгж байна? Манайхан нэрээ худлаа үнэн ховын ярахтаа сайн шүү. Би юу гэж болроотоо үерх юм бэ? Болроо бид хоёр үрхвэл хоёул аригчин болоод дуусна. Хэнийг захирч чадахгүй нийлж угаадал би тийм арх удаг огтд дургүй. Туяа долгор хоёр бие рүүгээ хараад толгой тохилцсон. Та тэгвэл өчигдөр яах гэж болроогчд сайн гэж хэлсэн юм бэ? Юу? Би тэгээд хэлчихсэн юм уу? Залруулахгүй бол буруугаар ойлгочихсан явж байгаа юм байна. Би бараг тазарчихсан байсан шүү дээ. Тэгээд ч өчигдөр байсан ихэнх охтуудад л чи гоё шүү, мундаг шүү, сайн байгаараа хижээгээрээ ахын та нартай хайртай шүү гэж хэлсэн штэ. Гэхэд туяа инээмсэглэн нэрээ та над дээр бас ирээд миний дүү их хөөрхөн яг л энэ хүүхэд зангаараа байгаараа гэж хэлж байсан штэ. Тэр чинь ч бас согтуугийнх гэж үү? Үгүй. Ах нь тэр үгийг бол үнэн сэтгэлээсээ хэлсэн. Ер нь охтууд онцгой тавар мэт нууцлаг байвал маш гоё санагддаг юм. Бас би хүүхэд шиг зантай охтуудад дуртай. Гэнэн цагаахан яг л цагаан цаас шиг. За үг олдож үхэр холдох нь. Явж ганц хоол олж идэх минь гэд тэдний өрөөнөөс гарлаа. Туяа маш их баярлан долгорыг тэрж түүнийг үнсэн. Тийм ээ. Тайвнаах болроогчд сайн биш юм байна. Манай тайвнаа ийм хөөрхөн штэ. Ийм болохоор л би хайртай байдгийн байхгүй юу? Бас найзтай хайртай гэд түүнийг дахин хазар дээр нь үсгэд хөөй чи бүр нислээ. Чамд тийм сайхан байна уу? Тэгэлгүй дээ. Би яг л тэнгэрд нисэж буй мэд тийм сайхан байна. Хайр ийм гоё байдаг гэж үү? Тийм бол би дурлаад л хайрлаад л баймаар байна. 3 дугаар хэсэг төгсөв. Төгсгөл 4 дугаар хэсэг. Туяад үнэхээр үгээр хэлхэн аргагүй сайхан байлаа. Найз минь хэд битгий өндөр нисэрээ хизээ нэгэн өдөр газард бол хүчтэй унана шүү. Яагаад газар унана гэж ийм сайхан байхад би үргэлж ниссээр байх болно. Чи ядрах эсвэл аль нэгэн далавчанд чинь асуудал гарвал яах вэ? Маа амлаж байхаар найзтай сайн сайхныг өрөж болохгүй гэж үү? Хосоороо болоод хамт нисэрэж гэдэг юм уу? Гоё үг хэлэл дээ. Найз минь би чамайг л бодож байна. Хайр тийм сайхан зүйл биш гэж ээж минь надад зөндөө хэлдэг байсан. Яагаад ээж чинь чамд тийм зүйл ярина гэж? Аавд чинь юу тохиолдсон бэ? Чи аавдаа маш их хайртай. Манай аав их мундаг хүн гэж ярьдаг үсттэй. Эсвэл ээж чинь өмнөх хайраасаа шарх авсан болов уу? Тэгээд л ээж чинь анхааруулах зорилгоор ярьсан баха. Эсвэл чамайг шархалчихгүй гэсэндээ худлаа дүүх зохиосон болов уу? Ээж тэхгүй. Надад хизээч худлаа ярьж байгаагүй. Ээж надаас юугаач нодоггүй. Бидний хооронд нууц гэж зүйл бараг л байхгүй. Гэд долгор цонх руу хараад би уг нь энэ тухай хүнд ч ярихгүй гэж бодсон юм. Гэхдээ чамайг сэрэмжтэй байг гэсэндээ ярьж байгаа юм шүү. Ээж маань 10 жилийн жоохон охин байхдаа өөрөөсөө 7 насаараа хүнд дурлсан гэсэн. Ер нь ээжийг 8 дугаар ангид байхад сургуульд нь дадлах ихээр ирсэн багш. Ээж анхны харцаар дурлсан гэсэн. Түүнийг хот руугаа буцахт нь хайртай гэдгээ хэлэхэд тэр ээж рүү минь нэмсэглээд толгойг нилээд л явсан гэсэн. 10-т орсон намар нь тэр багш нь ирж ээж минь магнайн теннис юм.
Түүний анхаарлыг татах гэж хэрэндээ л хичээсэн. Жижигхэн сум учир ээж гэртээ харахгүй харин ангийнхандаа хичээл зааж өгнө гэж худлаа яриад л сургууль дээрээ харанхуй болтол өнждөг байсан гэсэ. Нэг өрөө ээж минь өнөөх багшаасаа давтлага аваад гарах гэтэл ангийн хаалгыг төгччихсэн. Тэгээд түүн дээр дөхөж ирээд түүнийг зөөлөн үнссэн гэсэн. Ингээд л ээж минь түүнд охин бие өгсөн гэж ярьдгийм. Гэвч яг төгсөх үеэр нь ээж жирэмсэн болж түүнийг сургуулийн захиргаа мэдээд ээжийг төгсөхгүй гэж сургуулаас нь хөөгд харин өнөөх багшийг хот руу нь буцаасан. Ээж тэр хүнийг их хүлээсэн гэсэн. Гэвч тэр хүн ээж тэр хизээж очоогүй бас холбооч бариагүй. Харин одоо байгаа аав минь их сайн хүн байж таарад ээжийг минь бас намайг маш их харилдаг юм. Яг л миний төрсөн аав шиг минь байдаг хүн. Би тэр хүнд маш их баярлаж талархаж явдгийм. Хөөх, ямар муухай хүн бэ? Тэгвэл чиний аав тэр багш бах нэ. Одоо ч гэсэн олон арван хүүхдүүдэд сайн багшийн дүр үзүүлээд л явж байдаг бах та. Тэрийг би сайн мэдэхгүй. Ээж тэр хүнийг олж уулзъя гэж ахиж бодоогүй гэсэн. Угаасаа дэмий үсттэй. Энэ олон жилийн дараа яах гэж уулзах юм бэлээ? Хөөрхий ээж минь сургууль соёлгүй болчихсон болохоор намайг эрдэм намтай хүн болгох гэж хэрэндээ л хичээдэг юм. Тиймээс ч би хайр дурлал гэж гүйхээс илүү хичээлийг хийхийг л илүүд үздэг дээ. Гэхдээ бүх эрчүүд адилхан биш шүү дээ. Чиний төрсөн аав чинь муу хүн байсан ч гэсэн чамайг өсгсөн аав чинь сайн хүн байгаа зү. Тэгээд ч манай тайвнаах мундаг. Хизээж хин нэгнийг гомдох үйлдэл хийхгүй. Хайр хүнийг сохор болгодог гэж үнэн бололтой юм. Би зүгээр л чамд сэрэмжлүүлэх гэж хэлсэн юм шүү. Алив босоод ир, хоёлоо дарган орж гэрээс ирсэн хүнсийг авъя. Гэд тэд гарцгаалаа. Хэдэн өдөр өнгөрөхөд бүх зүйл яг л хэвэндээ байлаа. Тайвнаас сүүлийн хэд хоног огт байранд дайрсангүй. Үе үе өрөөнд нороод асуухад нэг гүйх гүйдэлтэй болсон байх. Тэгээд л ирэхгүй байгаа визээ гэж инээлдээд өөр зүйл хэлсэнгүй. Оюутнуудын амралт дуусаж бүгд цугларцгаалаа. Хичээл эхлэхийн өмнөх орой тайвнаг өрөөнд орохыг долгор харлаа. Шуудхан л туяад орж хэлэн тэд хамтдаа өрөө рүү ороход тайвнаа буруу харан хэвдэж байлаа. Хоёул түнтэй юу ярихаа мэдэхгүй наанан сууж байгаад л гарав. Тайвнаа тэднийг орж ирснийг мэдсэн ч огтхонч дуугарсангүй. Энэ өдрөөс хойш коридорд таарахад хаа нэг л мэдлэнэ. Барагтаал бол мэдлэхгүй зурна. Туяад энэ нь маш хүнд байв. Ямар нэгэн байдлаар яриа өдөх бүрд тэр нь бүдэлгүйтэн. Харин нэг өдөр тайвнагийн өрөөнд эмэгтэй эрэгтэй хоёр хүний хэрэлдэг чимээ сонсдлоо. Туяа долгор хоёр хананд ойртон чимээ чагнана. Гадаах тагтан дээр илүү сонсогдох байх гэд хоёул тагтан дээрээ гарвал тэдний өрөө гэрэлтэй бас хөшгөө хаагаагүй цонх онгорхой тул бараг л хажууд нь байгаа мэт тэдэнд харагдаж сонсогдно. Энэ хоёр бол тайвнаа болон түүний найз охин байв. Хизээч тайвнаг найз охинтой гэж мэдээгүй тэдэнд энэ нь маш их гайхширсан үйл явдал байв. Чи намайг яагаад хуурж байгаа юм? Би чамд итгэхгүй юм бол өөр хүнд итгэх байсан юм? Чи миний ээж авыг хүртэл хуурлаа. Би тэдэнд юу гэж хэлэх юм? Гэсэн ярианаас үзвэл түүний найз охин нь түүнийг хуурсан бөгөөд тэд 10 жилээс л үерхсэн гэр бүлийнхэнтэйгээ хүртэл танилцсан байх аж. Энэ бүхнийг хайртай хүн нь найз охинтой бүр суух гэж байсан гэдгийг мэдээд туяа үгч дуугарч чадсангүй. Бүр сүлд нь ямар нэгэн зүйл шидэж хагарч хэмхэрч байгаа зүйл сонсогдож эмэгтэй нь би авлаа гэж хэлэх сонсогдно. Туяад шууд л өөдрүүгүйж хайртай залуугийнхаа хайрлаж байсан эмэгтэй ямар хүн байдгийг харах гэж өөдрүүгүүлээ. Хаалгаа нэмэгц харвал өндөр туранхай үсээ задгаалсан эмэгтэй түүний өрөөнөөс гарч явлаа. Тэр ийм эмэгтэй дуртай байх нэ. Би энэ хүнээс
Тээс өөр юм байна. Тиймээс намайг хэзээ шаарлахгүй. Харин түүний хувьд би зүгээр л дүүшгэн санагддаг хүн юм байна гэдгийг маш сайн ойлголоо. Өнөөх эмэгтэй шатаар бумагц 51-ийн хаалган дээр сэмээрхэн очвол 50-аа орон дээрээ хоёр гараараа толгоогоо түшин доош гарan суухаж түүний баруун гар цус болсон байлаа. 4-р хэсэг төгсөв. Төгсгөл 5-р хэсэг. Түүнийг харсан туяа маш их өрөвдөж очоод цусыг нь арчиж өгөөд тэвэрмээр байсан ч түүний зориг дутсан юм. Ингээд л энэ өдрөөс хойш 50-аа байрандаа ахин ирж хонолгүй 3 сар боллоо. Үргэлж түүнийг санаж шөнө бүр тэр өдөр ганцхан тэр өдөр л ороод уулзчихсан бол гэсэн харамслаар дүүрэн өдрүүдийг өнгөрүүлж байв. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутнуудын дотор байрнуудын дунд зохион байгуулагддаг гар бөмбөг, сагсан бөмбөгийн авраг шалгаруулах тэмцээний өдөр туяа эмэгтэй гар болон сагсны багт орсон байв. Харин 50-аа бас хоёуланд нь орсон гэдгийг тэр тэмцээн болох өдрөө л мэдлээ. Тэмцээн эхэлж эхэнд туяагийн багийнхан гар бөмбөг тоглохоор гарч ирлээ. Эргэн тойрноо харсан боловч 50-аа байхгүй л байв. Яах аргагүй л түүний нэр байсан хэмээн бодож байсан ч тэмцээн эхэлж тэднийх хожлоо. Дараагийн тоглолтууд гарсаар эрэгтэй баг буюу 51-ийн баг гарах болоход өнөөх удаан хараагүй уулзаагүй санаж өгүүлж байсан залуу нь гарч ирлээ. Өмнөхөөс жилүү дурбулаам хөөрхөн болчихсон мэт санагдана. Ингээд л тэдний багч бас анхны хожлоо авахад тэд баярлан туяа түүнд баяр хүргэхээр очлоо. Сайн уу? 50-аахаа баяр хүргэе. Та хэзээ ирсэн бэ? Ах нь саяхан ирээд л хувцас солиод шууд орчлоо. Миний дүү сайн уу? Гэхдээ зэрэгцэн хараа гэх эмэгтэй хүний дуу сонсогдно. Яг нүдэн дээр нь болроо 50-ыг ирж уруул дээр нь үнсэн түүнийг тэврээд миний хайр хамгийн мундаг нь гэж хэлхэн сонсогдно. Цаг хугацаа яг зогсох мэт бүх зүйл удахгүй мэт түүнд санагдана. Түүнд би гэд хариулж жамжаагүй байтал түүний хүзүүнээс тэврэн болроо дагуулan цааш явлаа. Хэдий 50-аа түүн рүү харж байсан ч тэр аль хэдийн өөр хүнийх болсон байв. Ингээд туяа сагсан бөмбөгөн дээр хоёрт орж мөнгөн медаль гар бөмбөгт 1-р эзэлсэн бол эрэгтэй баг нь аль алин дээр нь мөнгөн медаль авсан байлаа. Багийн нийлбэр оноогоор тэдний байр тэргүүлж шилжин явах цомоор шагнуулсан юм. Ингээд байрны багш нь тэднийг хоолнд оруулж орой дотор байран дээр баяраа тэмдэглэлээ. Туяагийн хувьд 50-аа болон болроо хоёрлоо харахыг ч хүссэнгүй. Баяр эд дунд орж тэд ихэнхэн цогтж байлаа. Туяа харин оогт уусангүй. Угаасаа уудаггүй тэрээр энэ удаач бас гашуун эдээнээс татгалцсан юм. Байрны багш нь манай байрны ганц сор залуу гоё дуулна. Спортод сайн, ийм сайн залууг өөрийн болгодог болрооч ёстой азтай байна шүү. Гэхэд болроо аль хэдийнэ согчсон. Багшаа би яасан юм? Би өөрийгөө гоё биетэй хөөрхөн охин гэж боддог. Та намайг 50-аа тохирохгүй гэж байгаа юм уу? Гэж инээхэд үгүй. Багш нь тэгээгүй. Та хоёр их гоё хос. Олон охидын сэтгэл өнөөдрөөс шар халхан дээ. Туяач тэндээс болсон угаалгын өрөө рүү явлаа. Дээшээ өрөө рүүгээ ормоор байвч 50-аг хармаар санагдан буцаад л өнөөх газар руугаа орохоор алхлаа. Гэнэт тараас нь хэн нэгэн татаад тэврэв. Туяа яаж чадалгүй эргэж гарч чадсангүй. Эр хүний бадруун чанга би түүнийг хаашаач хөдлөхсөнгүй. Ингээд жоохон л тэврээ гэсэн 51-ийн хоолой сонсогдно. Туяа яг энэ хоолойг сонсоод дахин эсэргүүцсэнгүй. Би чамд хайртай. Гэхдээ би чамтай биш болроотой үргэлжлээ. Миний мөрөөдлийн эмэгтэй болчий. Гэтэл би чамд хайртай байж яагаад ийм зам дээр явж байгааг огт мэдэхгүй байна.
Яг тэр мөчөд болроо биш чи гараад ирчихсэн бол гэхэд туяа эргэж харан та юу яриад байгаа юм бэ? Хүмүүс харлаа. Одоохон бол ханаас ч юм хаалга онгох чимээ гарахад тайвнаа туяаг дагуулan эзэнгүй хоосон өрөө рүү оруулан дотроос нь төгжөв. Туяа. Би чамд хайртай байсан. Гэхдээ чи үргэлж хинч халдаж боломгүй тийм ариун цайз мэт байсан. Тиймээс би чамд ойртож чадаагүй. Бас би чамд дурлаж түүнээсээ болоод найз охноосоо хүртэл салахад чи миний дэргэд байгаагүй. Юу? Би байсан. Би бүгдийг сонсож бүгдийг харж байсан. Гэхдээ тийм хэцүү үед болроо ирж намайг тайлхруулж болроо л намайг хөдөлж явуулсан. Тийм байх нэ. Та харахыг хүссэн өнцгөргөл хардаг бололтой. Тайван ахаа. Дүүнч бас танд анхнаас үнэхээр хайртай байсан шүү. Гэхдээ та одоо болроо ихчиг сайн харлаарай. Одоо энэ хаалгааны би гармаар гэж хэллээ. Яг үнэндээ ийм зүйл хэлхийг хүсээгүй тухайн үед зүгээр л энэ үгнүүд урсаад л гарчихсан аж. Туяа буцан нөгөө өрөөндөө ирэхэд хинч юу ч мэдэхгүй сууцгаана. Тайвнаа хэсэг хугацааны дараа орж ирлээ. Хараа хаашаа яваад ийм утсан юм гэж болроо түүнийг үнсэн. Байрны багш за манай тайвнаа гоё дуулдгаараа нэг дуулаач гэхэд би энэ дууга энд сууж байгаа даруухан хүүхэд зангаараа бас миний хамгийн их дурлаж шунаж байсан тэр охинд зориулж дуулъя. Зурун өнгөрөх тэрхэн зур зүрх сэтгэлд гэгээ татуулсан зүрх сэтгэлд гэгээ татсан гэж дуу аялна. Болроо жууртан зориулж буй мэт маш их баярлаж байлаа. Гэхдээ энэ дуу түүнд биш тайвнагийн өөдөөс харан суух түүний харц тусах тэр охин туяад зориулагдсан дуусан дуу байлаа. Тайвнаа харцаа туяагаас салгаж чадсангүй. Ингээд л туяа 1-р курсээ төгсөж буцаад гэртээ ирлээ. Түүний оюутны эхний жил адал явдлаар 4 жил өнгөрсөн юм. Түүнийг нутагтаа ирэхэд 10 жилийн ангийнх нь түүнд найр тавин уулзна. Тэр энэ зун тайвнаа болох анхны хараа мартах хамгийн том төлөвлөгөөтэй байлаа. Удалгүй тэрээр дадлагын ажилд ангийнхантайгаа хамт явлаа. Тэнд очисон ч түүнд тайвнаагаас өөр хүн бодогдсонгүй. Хэдий түүнд сайн гих ангийн хөвгүүд нь гарч ирсэн боловч түүний сэтгэлд тайвнаа л байсан юм. Зуныг дандаа өр бүтээлтэй дурсамжтай өнгөрүүлдэг байсан ч энэ удаа тэр хамгийн гунигтай өнгөрүүлсэн юм. Ингээд л ахин нэг шинэхэн намрын улирал эхэллээ. Учир нь бүхэн нь шинэхэн байдаг тэр намрын улирал туяа дахин оюутныхаа байранд ирсэн юм. Гэхдээ энэ удаа 4 давхарт шинэхэн 1-р курсын оюутнуудтай хамт нэг давхарт орлоо. 5-р хэсэг төгсөв. Төгсгөл 6-р хэсэг. Ахин нэгэн шинэ хуудас туяагийн хувьд бий боллоо. Энэ удаа найз долгор нь энэ удаа жилийн чөлөө аваад нутагтаа байгаа. Харин тайвнаах нь гадуур найзтайгаа байр түрээсэлж амьдарч байгаа гэдгийг нь мэдлээ. Яг л танихгүй ертөнцид ахин ирж буй шинэ оюутан мэт санагдана. Гэхдээ сансныг бодоход тэр шинэ оюутнуудтай маш дотн болж чадлаа. Асар богино хугацаанд үнэхээр дотн болцгоосон юм. Хичээл эхлэхэд 1 сарын дараа байрных нь бүгдээрээ хотоос ойрхон амралтын газар руу зугаалахаар болов. Бүгд л догдлож 4 давхрынхан ч 1 франк зүсгээд явлаа. Гэхдээ яг энэ үед тайвнаах нь байрандаа буцаж ирж бүр зугаалганд явахаар болсон байв. Туяад давхрынх нь бүр 3 хөвгүүн сайн болсон байв. Дөнгөж сурагчийн ширээнээс холдсон тэдэнд үерхэл хайргадаг шохоорхлын төвшөнд гэдгийг тэд яахан мэдэх вүлээ дээ. Орой болж хэн сайн дуулах бай тэмцээн болов. Энд туяа орж бүгдийг нь алмайруулад авлаа. Гэхдээ тайвнааг яаж гүйцэх вүлээ? 1-дүгээрт тайвнаа, 2-дугаарт туяа орсон юм. Байранд ирсэн цаг зугаалганд явсан үегээд л тайвнаатай тэр огт дуугарч чадаагүй. Бүр яг л танихгүй хүмүүд хажуугаар нь өнгөрсөөр.
Шөнөөлж туяа хэдэн огттой гэрт орж унтахаар болов. Хэсэг хугацааны дараа хүмүүс ирж харанхуй гэрлөө шагаан асаагуурын гэрэл тусган "Энд туяа байна уу?" гэж хайж байгаа сонсогдно. "Хэн бэ?" гэж гэрэл асаасан туяаг харахад тайвнаа болон түүний найз Эрхмээ байлаа. "Та хоёр ч надаар яах гэсэн юм бэ?" Тайвнаа голын ор хоосон тул түүн дээр суугаад өврөөсөө талшилтай арх гарган өөртөө болон Эрхмээд хийж уулаа. "Та хоёр ч баахан октод байгаа гэрт дайрч орж ирчгээд яах гээд байгаа юм бэ? Уумаар байвал өөртөөхөө гэрт уу?" гэж туяа урлана. Тайвнаа юу ч хэлсэнгүй. Өнөөх өөр даггалсан архиа нэг том балгаад л уужглаа. Харин Эрхмээ туяа руу ойртон түүн рүү инээгээд "Хөөх, манай туяа 2 дугаар курсын том аймаа болчихсон байна шүү дээ. Дүүнер чинь туяа игч гээд их сүрхэн юм" гэж хэдэн бацаануудыг чинь хоёр ах нь шүнж гун тулахгүй дэгэлж хийж чадна штэ. "Алив, нэг охин нь яваад хажуу гэрт байгаа бүх нэгийн банд нэрийг дуудаад ир." Туяа орноосоо басан "Та яах гээд байгаа юм бэ? Зөө зүгээр байгаа хүүхдүүдийг яах гэсэн юм? Битгий дэглэх гээд байгаарай. Та нар наад доод курсээ дээрлэхдээ муу зуршлаасаа салаач. Эднэр чинь аав ээжээсээ гэрээсээ хол хэзүү байгаа хүүхдүүд. Та нарт дээрлэхүүлэх гэж оюутан болж ирээгүй шүү. Алив яваад ир" гэхэд хэн ч хөдөлсөнгүй. "Алив мөрөө ороод ирдээ" гэхэд гаднаас нэгэн хүүхэн орж ирлээ. "Алив чи хажуу гэрлөө ороод нэгийн бацаануудыг бүгдийг нь дуудаад ир. Энд 9 банд байсан шүү. Бүгдийг нь авчраарай." Нодлон байранд харагдсан гэхээр 2 дугаар курсын юм байна гэж туяа бодов. Туяач байдал өөрөөр эргэж байгааг анзааран ахин үг дуугарсангүй. Тайвнаа руу харахад тэр түүн рүү харалгүй хаалгаар уул харна. Удалгүй өнөөх бүх хүүгүүдийг нь дагуулan ирлээ. "Эрхмээ ахаа, бүгдийг нь авчирсан. Одоо дүүн явчих уу?" "Үгүй ээ, гадаа зогсоод байж бай. За яасан хөөрхөн хүүхдүүд вэ? Туяагийн минь хайртай дүүнэрээ. Ирсэн цагаасаа хойш туяагийн далбанд орнуугдаад байрныхаа ах нартай ёр уулзаагүй гэж байгааз. Өнөөдөр нэг уулзаатай та бүгдөө" гэд тэдний өмнө сандал аван суугаад "Ахын дүүнэр ах нартай юутай ирсэн юм бэ? Цөөнхнийм задлааж." Бүгд бие биерүүгээ харснаа нэгэн зэрэг туяа руу харахад "Та эднээс юу ч авахгүй. Тийм. Та нарын нэхэд байгаа юм энэ байна. Яах вэ? Байрны дүрм. Ийм юм болохыг нь мэдэж бас та нарыг зүгээр хүндлээд байрлаж байгаа гэртээ дуудаж оруулаад гоё сууцгаая гэж бодож хэдийм авсан юм. Гэхдээ та нар оройноос хойш юм л бол нэгийнхэн гэж яриад л хажуугаар нь гарахтаа мөрлөөд эсвэл муухай хараад наад нэг тэнэг хүүхэд занга хизээ болох юм. Одоо хангалттай. Үүнийг аваад бидний 50 орхи" гэд орныхоо хажуу дахь том цүнхийг уудлан 2 шилтэй арх гаргаж өглөө. Эрхмээ инээмсэглээд "Дүү нэрээ ах нарыгаа бацаануудын дэргэд муухайгүй байдалд оруулж байна да. Тийм ээ" гэд шүдээ зуухад Тайвнаа "Энийг чинь бид авнаа. Юу гэсэн бэ? Хамт гоё суух гэж байсан гэсэн үү? Болж нь шүү дээ. Алив сууя. Та нар хурж ирээд энэ ширээ тойроод сууцгаа." Өнөө хөвгүүд үг дуугүй ширээ тойрон суулаа. Тайвнаач өгсөн архийг нь задлан тэд нарт эхнээс нь өгөхөд ихэнх хөвгүүд нь "Би уудаггүй" гэд амссангүй. Тайвнаач тэднийг шахахыг хүссэнгүй. "Дураараа л бол та нарын сонголт" гэж хэлэн инээгээд уухгүй гэсэн хүүхэд бүрт 1 2 гэж тоолсоор 5 хүүхэд татгалзгаад 5 гэж тоолоод "За та нар өөрсдөө л эхэлсэн шүү. Май туяа 5 хундаг арх уухандэ. Уугаарай. Ийшээ суучих." "Би уудаггүй гэдгийг та мэдэж байгаа штэ." "Мэднэ. Тэр тусмаа чи энэ дүү нартаа тийм их хайртай юм бол уучих. Хэрвээ үгүй гэвэл би уугаагүй 5 дүүг чинь 5 зоохин болж гэнэ үү? Их гой санал байгаа биз" гэхэд туяа өнөөх урдаа өрж тавьсан цаасан аяхтай архины нэгийг нь уух гэтэл тэр дунд зогссон нэг хөвгүн "Хэрэггүй. Би уучихъя. Би бүгдийг нь ууя" гэхэд
Өнөөх уухгүй гэсэн хүүгүүд бүгд тийм ээ бид нар өөрсдөө уй. 50 чанга нэгээд та нарт би сонголт өгсөн. Та нар уухгүй байх сонголтыг сонгосон. Сонголт бүр буруу байсан байна гэд буцаах юм бол алдаа гэдэг зүйл байхгүй болно үсттэй. Туяа ахын дүү би чамд хайртай. Огт дургүй биш. Гэхдээ ахын чамд ганцхан зүйл хэлье. Энэ байранд би байгаа цагт чамд надаас өөр хүн хайртай болж болохгүй. Чамд сайн болсон тэр хүмүүсийг би бүгдийг нь ална. Энэ байрнаас явуулна. Бүр энэ сургуулиас ч явуулна. Би энэ дунд байгаа хүүхдүүдээс чамд хайртай гэсэн хэд хэдэн хүүхэд байгаа гэдгийг мэдсэн. Одоо харин хэн гэдгийг нь мэдэх хэрэгтэй байна. Гэд босож ирэн тэдний өмнөр явлаа. 6 дугаар хэсэг төгсөв.